хэрхэн тэмцэж байгаа тухай, хэрхэн амжилттай тэмцэж байгаа тухай, асар их ажил хийж байгаа тухай ингээд тайлбар ирсэн байна л да. Эндээс үнэхээр чин сэтгэлээс авилахтаа тэмцээд байна уу юу гэдэг дээр надад бол асар их эргэлзээ байдаг. Жишээ нь эхний асуудал нь ер нь төр том байхаар, төсөв том байхаар авилах улам ихсдэгэ гэдэг чинь нөгөө батлах шаардлагагүй үнэн нэг зүйл байдаг. Аксиом гэдэг. Батлаад авах ямар ч шаардлагагүй. Энэ төр засаг авилахтаа тэмцэж байгаа юм бол яагаад энэ төр чин томроод, төсөв чин томроод байгаа юм бэ? Жилд 30% томроод байгаа юм бэ? Эдийн засаг 3, 4, 5% өсөлт ярьж байхад төсөв яхаараа 30% өсөлт ярьдаг юм бэ? Энэ чи яг авилахтаа тэмцэх гэж байгаа чин хүсэл мөн үү? Нэгдүгээрт нь. За тэгээд авилахтаа тэмцэхийн тулд гол гол арга хэрэгсэл гихүү, хүлэн зөвшөөрөгдсөн гихүү замууд байдаг. Нэгдүгээрт нь авилахтаа тэмцэхийн тулд төрийн бодлого шийдвэр олон зүйл нээлттэй болох ёстой гэдэг. Нээлттэй болох ёстой. Гэтэл өнгөрсөн хугацаанд 13-4 жилийн хугацаанд төрийн өмчит яригдаад байгаа авилах хулгай гардаг төрийн өмчит ямар аж ахуй нэгжүүд нээлттэй болвоо. Хэдэн замын ад зах компани хөвчилсэн байх, банкны нэг 10% хөвчилсэн байх. Гэхдээ нөгөө ямар нөгөө төмчит компаниуд чинь юу нээлттэй болсон? Юу ил тод болсон? Хаалттай зүйл хаалттай хэвээрэл байгаа. Дурж авилахч болсон бол энэний дараа дондог авилахч болвол гараад л ирнэ. Ягаад гэвэл нөгөө үндсэн систем маань хаалттай төрийн өмчит компаниуд одоо тэр чигээрэл байгаа. За дээр нь нэмээд жил дамнаад бүрээр эрх төлөөлөгч бэтгэхэд янз бүрийн хуйлуудын хоригсаадыг байхгүйгээр цензуургүйгээр шууд шийдвэр гаргадаг бэтгэдгийг жил дамнаад ажилуулод байна. Энэ чинь авилгын үндэс үздэй. Энийг л бид нэр авилгын үндэс гэж хад сольж энийг л өөрчлөе гэсэн үздэй. Тэгээ энэ байхад авилга нь яаж буурх юм одоо? За дахиад дээрээс эн чинь тэг нээлттэй болохын чинь үндэс компани бирж дээр гарахын үндэс чинь олон нийтийн хүндэлтэнд л очдог. Цөөхөн хүн л тэрийг мэдж хааж боож ивэл энэ бол авилгын үндэс зүйтэнд хэврэл байна гэдэг. Тэгэхээр яагаад нээлттэй болохгүй байгаад байгаа юм бэ өнгөрсөн жилүүдийн хугацаанд гэдэг дээр хөл зүйн сайд бас хариулт өгөөч. Хоёрдугаарт нь авилгыг бууруулах нэг үндэс нь ил тод байдал гэдэг. Ил тод байдал. Тэгэхээр тэр шилэн дансны хэрэгжилт гэдэг зүйл асар хангалтгүй байдаг тухай тайлангууд харагддаг. Эн дээрээ яагаад арга хэмжээ авахгүй байгаа юм бэ? Хоёрдугаарт нь сая тэр төсвийн хувьд орж ирсэн, төсвийн хуулийг дагаж орж ирсэн, хотын хуулийг дагаж орж ирсэн. Тэгээд шууд худалдаа авалт хийж болох. Гэхдээ шууд худалдаа авалт, тендергүй, өрсөлдөөнгүй худалдаа авалт хийдэг чинь авилгын үндсээ гэдээ бид нар хүлэн зөвшөөрдөг үст. Тэгээд яагаад шууд худалдаа авалт хийхийг бид нар одоо өчтөр уржидрах нь ингээд энэ хуулиар одоо ингээд хилцгэсгийн дэмжид, хилцүүлгийн дэмжид та нар яагаад энэ дээр дурахгүй яваад байгаа юм? Авилгатаа тэмцэж байгаа бол энэ чинь хамгийн хориотой зүйл үсттэй. Нугаа автобус нүүрсний хэрэг чинь шууд худалдаа авалтаас л гараа үсттэй. Одоо бид нар шууд худалдаа авалтыг хийхээр ингээд дэмжиж явж байна. За дараагийнх нь тэр өрсөлдөөн авилгатаа тэмцэх нэг арга зам бол нээлттэй байгаад ил тод байгаад өрсөлдөөнөөр аж ахуй нэгжүүдийн дотор асуудал шийдүүлье. Нээлттэй өрсөлдөөнд оруулъя. Гэтэл одоо сая дөнгөж саяхан бид нар батлсан төсвийн хуулийг дагаж орж ирсэн биржийн тухай хууль гэж байгаа. Биржийн тухай хууль дээр төрийн өмчит компаниуд биржгүйгээр нүүрс зарж болно гэж. Шууд гэрээ хийж болно гэж. Нөгөө талд нь биеттэй. Тэгэхээр энийг дөнгөж сая бид нар л ингээ батлаа. Тэгээд та нар энд авилгатаа тэмцэж гэнэ гэдэг. Хэрхэн яаж ил тод биш болох вэ? Хэрхэн яаж өрсөлдөөнгүй болох вэ? Хэрхэн яаж хаалттай болох вэ? Хэрхэн яаж бэт томилуулж ажиллах вэ гэдэг. Энэ бүх зүйлүүд чинь ингээд яваад тахлаар сая тэр тайлбар мэдээлүүд төр гараад байгаа авилгын эндэс маань хэрхэн яаж сайжиж байр маань урагшлах. Одоо сүүлийн 6-7 жилийн хугацаанд 70 хэдэд байсан орн 120 руу орчлоо шүү дээ. Одоо зөвхөн саяны хууль 2-3 хуулийн өөрчлөлтүүдийг харахад Монгол улс дахиад авилгын эндэсээр дахиад хойшлтол болчихжээ. Яагаад Монголын төр авилгатайгаа өсвөрээр нь тэмцэх хүсэл ирмэлзэлгүй байгаа юм байна гэдэг дүгнэлтийг зөвхөн энэ хуулиудаас гаргаж болохоор л болчихлоо шүү дээ. Үнэхээр хүсэл ирмэлзэлтэй байсан бол ил тод өрсөлдөөнтэй нээлттэй болоход яагаад Монголын төр анхаарахгүй байгаа юм бэ гэдэг. Тэгэхээр энэ бүгд дээр та нэг яг саяны тэр таны ихтгэлд ч гарч ийн лээ ил тод болгож байгаа нээлттэй болгож байгаа. Би бол ил тод биш хааттай өрсөлдөөнгүй шууд худалдаа авалт гэдгээд энэ олон зүйлүүд чинь ингээд яваад байна. Энд чинь харин жинхнээс авилгалыг хуульчлаад байгаа юм биш үү? Авилгалыг энэ хулгайч нь хуулийн хүрээнд хий гэдгийг одоо хамгаалж өгөөд байгаа юм биш үү? Гэдэг л одоо байр суурьтай танаас асуулт асууж байгаа. Тэгэхээр энэ дэр тус хурдан тодорхой хариулт өгөөч. За
За асуулт нь тантай хариулъя. За энэ хоёр сайд хариулъя. За ажлын хэсэг нэмж хариулж болно. За цогт төрөл гишүүн нэг хөндөж байгаа ялангуяа энэ чөлөөт эдийн засгийг дэмжих төр хэд данкаж байгаа. Ялангуяа төрийн төрөөс төрийн өмчөнд компаниудаар дамжуулж төрийн юу зах зээлийн эдийн засгт хэд оролцож байгаа асуудалтай миний хувьд бол санал нэг байдаг бөгөөд би улс төрч хүний хувьд 2016 оноос хойш дэд сайд болсноос хойш энэ асуудлыг ярьж тодорхой шийдэл бас гаргаж санал болгож явдаг. Төрийн өмчийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийг бид зайлшгүй шинчилж батлах учиртай. Сайж гисэн би үгэндээ хэлсэн. Хаан төрийн өмч тэнд хулгай тасрахгүй байна. Цогтбаатар гишүүн төрийн өмчөд компаниудыг нёгийг шинээр байгуулахыг хууль гаргаж талсан зогсооё гэдэг улсын их хурлын тогтоолын цэцл өргөн барьсан усрал дэмжичээд байна. Засгийн газраас төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийг өргөн бариад миний би өөрөө хууль зүйн дотоодын сайд болохоос өмнө энэ хуулийн төслийг улсын их хурлаар ажлын хэсгийг ахлаад одоо улсын их хурл дээр анхны хэлцүүлгийг хийхэд бэлэн болгоод байна. Энэ шинтгэлээр төрийн болон орон нутгийн өмчтэй холбоотой бүхий л асуудлаар шийдвэр гаргалтыг энэ тодорхой болгоно. Хариуцлагыг ч мөн тодорхой бол. Эрдэнтийн 49-оос эхлээд ард түмний төлөөлөл дээд байгууллагаар оруулалгүйгээр хідэнтэн их найд төргийн ордын үйлдвэртэй авж ирсэн асуудал. Дубайн гэрээнээс эхлээд байгалийн баялаг ард түмэнд хүртээх үзэл санааг нэг ерөнхий сайд нь засгийн газрынхаа ихэмж танилцуулгуугаар гадаад улсын компани захирлын галтгооны өрөөнд шийдвэрлээд өнөөдөр ард түмнийхээ нүрийг харж чадахгүй зүхтаад явж байгаа асуудал. Тэр ерөнхий сайдыг өнөөдөр ард түмэн нь хууль хяналтын байгууллагын төрн авчрах гад өчигдөрхөн уржигдөрхөн манай яам Америкийн нэгдсэн улсын авлигатай тэмцэх байгууллагын албаны хүмүүстэй уулзалт хийгээд явж байгаа асуудал. Энэ бүх асуудлын суур өмч хаан байна. Тэнд ард түмэн нээлттэй хяналт тавих тухай хууль эрх зүйн шинтгэлийг хийхээр амжилт олохгүй. Энэ шинтгэлийг бид хамтдаа дэмжиж энэ намрын чуулганаар батлах учиртай гэж ингэж үзэж байна. Таны хэлсэнчлэн төр өөрөө хамгийн боломж хэмжээнд цомхон байх учиртай, шилэн байх учиртай. Компаниудын зөвхөн бид нүсний төр хоронд цуг байгаа. Энэ асуудлыг хамтдаа нам уламжлал харгалзан илчилж ард түмэндээ ил болгоно. Үүний төлөө байгаа. Өрсөлдөөнөр шийдэж явах хэрэгтэй. Төсөв үнэхээр томроод байгаа. Төсвийн ард мөн төсвийн хулгай байдаг гэдэг асуудал олон жилээр. За бид энийг хамтдаа хамгийн дээд өвшинд хувь тэнцвүүлсэн тогтолцоог оруулж иржээж, тойрог тойрог руу чирэгдсэн дарга дагсан төсвийг тасан зогсоох сонгуулийн хууль, улс төрийн намын хууль, санхүүжилтийн хууль мөн хувь тэнцвүүлсэн одоо элементийг оруулж иржээж энэ асуудлыг шийднэ. Энэ шийдвэрийн төлөө парламентын олон хуваа цөөнх бас хамтдаа зогсож засаглалын дээд түвшнийхээ асуудлыг хамтдаа шийдэж яваа. Бид алхаж яваа. Тийм ч учраас миний би хэлсэн олон олон хулгай лоорууд гараа дагаан ард иргэдийг бухимдуулж байгаа. Гэхдээ энэ өөрө арчлалын давуу тал байгаа. Бид олон ургалч үзэлтэй, ээлттэй, хяналттай парламентын засаглалын давуу тал байгаа.
энэ засаглал өөрөө өөрөө энэ асуудлуудыг асчилж манлайлж явж байгаа. Мөн шүрдэж явж байгаа. За. За, таны асуултанд хариулсан. За. Цэвдэрчийн тухайн гүшүү асуултаа сая.